Энэ хууль дагаж орж ирж байгаа хуулиудыг зарчмын хувьд дэмжиж байгаа нэг асуулт нэг санал байна. Энэ хуулиуд гарснаар шүүн шийдвэр үүсгэх байгууллага энэ бүтэц төрийн зэргийн байгууллагын бүрэлдэхүүнд орж байгаа юм тийм ээ. За зэргийнхэнтэй оролцоо үүрэг гүйцэтгэдэг үүрэг даалгаврын онцлог элдвэмтэй нь холбогдлоо ботход бол ороход бол болохгүй зүйл байхгүй гэж бодож байна. Өнөөдрийн байдлаар бол төрийн зэргийн байгууллагуудын бүрэлдэхүүн зэвсэг түвшин, дотоодын зэрэг, хилийн зэрэг, онцгой байдлын газрууд орж байгаа. За тайван цагт бол тус тусынхаа хуулийн дагуу үйл ажиллагаа бий дагаад явуулдаг. Дайн бүхий бусад шаардлагатай үед бол зэвсэг түвшний бүрэлдэхүүнд ороод зэвсэг түвшний ерөнхий командлын командлагчийн удирдлагын дор үйл ажиллагаа явуулах ийм зохицуулттай. Тэгээ зүгээр нэгэнт яг ийм хуулийн зохицуулт байгаа юм чинь хуулиа боловсруулахдаа зэрэг төчний ерөнхий командлагчаас санал авсан зүйл байна уу? Байхгүй байгаа юу? Хэрвээ заавал авах тухай ийм зохицуулт байхгүй бол цаашдаа бид нар бас энэ хууль тогтоомжийн тухай хуулинд зарим тодтол нэмэгдэл оруулах шаардлагатай байна даа гэж ингэж бодож байгаа. Энэ дээр нэг хариулт өгнө. За хоёр дахь төр саналын хувьд гэвэл би бас саяхан нэг ажиллаар энэ хонхорл байдаг нэг хүүхдийн байгууллага шүү дээ өгдөг нэртэй үлээ. Сургалт хүмүүжлийн тусгай байгууллага газрын гэдэг ажлын байгуулгын ажилтай танилцсан. Тэгээд тэр барилга байшингийн асуудал бус юмнууд нь бол бас анхаарал татахуу тэмцээнд очсон юм байна лээ. Өөрснийх нь ч ярьж байгаа юм билээ. Танаа байгуулгынх нь ч мэдж байгаа юм байлээ. Бүр одоо 10 хэдэн оноос 7-8 жил болсон юм дүгнэлттэй. Нилээн тийм санаа зовмор байдалтай асуудал байна лээ. Би энийг энэ шүүхэн шийдвэр байгуул гүйцэтгэх байгуулгын гэхээсээ илүү манай улсын хурл засгийн газрын анхааралтай аваасаа энийх нь тэр байр байшингийн засаж янзлах асуудлыг нь шийдэж өгөхгүй бол айл одоо баг хэд чинь ерөн социализмын үед нэг цэргийн дамжаа өнгөрөх бааз маягийн байгууллага байж байгаа. Тэр нь сүүлдээ юм хорх байгуулгын мэдлэл шилжээд ингээ одоо тэнд ялагдалж байгаа баг насны хүүхдүүд байт юм билээ шүү дээ. Тэр энийг танай байгуулгын зүгээс ч гэсэн анхаарах хэрэгтэй байна. Би дахиад хэлэхэд засгийн газар тэнд одоо улсын хурлч гэсэн энэ асуудал дээр онцгой анхаарал хандуулах шаардлагатай юм байна шүү гэдгийг өнөөдөр зүгээр энэ оролдооны үеэр шүүгэн шидр гүйцэтгэх байгууллагын тухай ярьж байгаа учраас бас зөв сануулчихъя гэж бодсон. За асуултанд хариулт авъя. За Нямбаатар сайд хариулъя. За энэ хуулийн гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгээр туйл санаачлагчийн зүгээс хуулийн төсөлийг анх боловсруулж засгийн зэрэг уралдаанаар хилцүүлэхэд энэ залт байгаагүй юм аа. Өөрөөр хэлбэл төрийн зэргийн байгууллалд шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагыг хамаатуулъя гэсэн. Засгийн газрын хурлдаан дээр засгийн газрын гишүүн батлан хамгаалгын сайд Сайхан Баяр генерал зарчмын зөрүүтэй санал гаргасан. Өөрөөр хэлбэл энэ өмнө нь 2016 он хүртэл энэ байгууллага төрийн зэргийн байгууллалд багтаж байсан. Хоёрдугаарт энэ байгууллага зэвсэг хүч хэрэгсэл хэрэгэлдэг цэргийн дүрмээр ажилладаг байгууллага. Гуравдугаарт энэ байгууллага дотоод аюулгүй байдлыг сахин хангах чиг үүрэгтэй байгууллага. Энэ утгаараа төрийн зэргийн байгууллалд багтах ёстой. Дөрөвдүгээрт энэ байгууллагын аль багчид цэргийн тэтгэвэр тэтгэмж авдаг. Тавдугаарт энэ байгууллага цэргийн цол дүрм тувц сэргэлдэг ийм байгууллага учраас энэ бол төрийн зэргийн байгууллалд багтах ёстой гэдэг ийм зарчмын зөрүүтэй саналыг засгийн газрын хурлдаан дээр гаргаж энэ санал нь засгийн газрын хурлдаан дээр дэмжигдсэн учраас энэ хуулийн төсөлд одоо хамт өргөн баригдаж байгаа гэдэг нь бас нэгдүгээрт хэлье. А ер нь цаашид бид нар хууль тогтоомжийн тухай хуулиар Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерөнхий командлагчаас ерөнхийлөгчийн бүрэн эрхэд хамаарах асуудлаар заавал одоо санал авдаг байх зохицуултыг өргөн мэдүүлэх шаардлагатай байгаа. Удахгүй бас хууль тогтоомжийн хуулийн төслийг өргөн барьхаар бид нар бас төлөвлөж байгаа. Энэ хүрээндээ таны гаргасан саяны зарчмын саналыг бид нар тусгаж явъя гэдэг хэлээ. Баярлалаа. За, энэ хуулийн гишүүн тодруулъя. За, хуралдааны явц хэлсэж байгаа асуудлыг сонирхож байгаа улсууд бас мэдэж байгаа. Тэгэхээр одоо энэ шүүхэн шийдвэр
гүйцэх тухай хувьд өөрчлөлт оруулаад төрийн тусгаарсан чиг үүрэг бүхий гэж байсныг нь өөрчлөлт төрийн тусгаарсан чиг үүрэг бүхий төрийн цэргийн байгуул гэж ингэж оруулж байгаа юм байна. Энийг бол би дэмжиж байгаа. Тэгэд сайдын хэлсэнтэй ч гэсэн санал нэг байна. Хууль тогтоомжийн тухай хуульд өөрчлөлт нэмэлт оруулахдаа тэр зүйлийг заавал тусах хэрэгтэй. Дахиад ийм асуудал гарах үгүйсэхгүй. Ер нь ч зарчмын хувь жишээ нь онцгой үед нэг удирдлагын ажиллах байгууллагуудын зэрэг, дэг, англал энэ бүх юм төстэй адилхан байх ёстой гэдэгтэй бол санал нэг байна. Тэгэхээр энэ хууль дагаж ярьж байгаа бос төлөвүүдийн өөрчлөлтийг хэлцхийн дэмжиж байна. За, гишүүд асуулт асууж хариулт авч дуслаа.